Сайн уу? За, миний анхны бичлэг. За, би та хэдэд яаж Roblox дээр хакертай болох вэ гэдэг юуны аргыг зааж өгч буй part 2-оор уулзсан. Тэгэхээр энэ ийшээ Google руу ороод, ийшээ ороод Delta ингэж бичиж байна. Тэгээд доод талд нь Delta Editor гээд гараад ирнэ. За, ингэж бичиж байна. Та хэд ямар iPhone уу, Android уу, Redmi үү тэр эдгээ сонгоно. Эсвэл компьютер үү тэр эдгээ сонгоно. За, минийх бол Android. Samsung шүү дээ. За, доошлуулна. Энд нэг don't know гээд гараад ирнэ. Тэн дээр дарна. Тэн дээр дарчаад дахиад доошлуулаад энд download гэж гараад байна. Тэн дээр дараад энэ дээр дарна. Тэгэхээр чиний хак татагдчихна гэсэн байхгүй юу? За, би бол татсан. Одоо тэгээд татсныхаа дараа ингэж Roblox руугаа ороод өөрийнхөө аккаунтыг оруулаад тэгээд нэг юм хэлэхэд Roblox-оо устгаж байгаа тэгээ шүү заа юу. Тэгээд Roblox руугаа ороод өөрийнхөө аккаунтыг оруулаад ямар нэгэн тоглоомд ингээ орчих. За, би бол 99 80 руу орлоо. 94 руу орлоо. За. Одоо энд нэг код гарч ирэх цааз би бүр таад ер нь бол энд яваад чинь ингэж код гарч ирдэг шүү заяа. Тэр нь би нэг хийсэн болохоор яасан. За, эхлээд ингээд ганцаараа эхэлнэ. Энэ хактай хүн биш. За, ийш орно. За, ийшээ ороод энэ дээр wait for гэж бичнэ. Тэгээд яаж ч үү? За, байж гараа. Энэ за ийшээ ингэж ороод, за, энэ гарах алга дээр байна. За, энд чинь нэг ийм гараад ирнэ. Ийм гараад ирнэ. Тэг ийм гараад ирнэ. Яг ийм гараад ирнэ. За, тэгээд та хэд маань одоо яг энэ дээрээ дарна гэсэн үг байхгүй юу? Тэгээ яг энэ дээр авто тэгээд энэ дээрээ дарчих. За, дараад орлоо. Одоо энэ ийшээ орчихно. Ийшээ орчихно. Миний тэмдэглэж байгаа газар руу орно. За, тэгээд энийг ингэж болгоод энэ дээр дараа. Энэ бол галан заяа. Тэгээд энэ доод талын хоёр нь хийсэн хийсэн гэдэг болохоор яг тийм шүү заяа. За, тэгээд ингэж босоод чадлаа. Тэгээд доошлуулаад энэ авто гэд хайрцагтай юм байгаа заяа. Яг энэ байгаа. Энэ тэрэн дээр доод талын энийг асаагаад тэгээд хэдлээ. Ийш тийш яваад юм ухаад чамд юм гаргаад одоо ийм юм гарч ирсэн байна. За, дахиад байна явуулъя. За, надад бүр дахиад ийм юм байж байна. За, одоо та буцаагаад хак руугаа ороод тэгээд энэ ийшээгээ орчихно юу.. Орлоо. За, байж байгаа. Би нэг юм дээр алдчихлаа. Тэгээд өнөө бүр аймар гоё сонирхолтой юм зааж үзье. Стар тэр хүн алдчих. Аль билээ? Энэ биш шүү. Юу хүүрээ юу гэж. За, одоо хоёр дахь өгтөл дээрээ дараад нэг хоёр дахь өгтөл очих хэсэгт хоёр дахь өгтөл нь хамгийн сайн. За, нисэх арга бол энэ дээрээ дараад ийшээ дарчихна. Та дээр бол энэ хасагдахгүй бол миний хасагдаад. За, ингээд энэ дээр Фелия гэж бичээд тэгээд та хэд ниснэ. Одоо эсвэл бүр хурдан ниснээр байвал Фелия таславла 10 ч юм уу 20 гээд бүр хурдан ниснэ. Тийм бас цэхэр ингээд нисэх боломжтой. Буцаахын тулд no Фелия гээд яг бичсэн үгээ бичээд no гэж хурдан идэхээр болно. За, буцаагаад хэвчлээ галаа ахиулъя. Галаа ахиулахын тулд автаа. Ой, хэвдлэг гисчлээ, sorry. За, буцаагаад энэ дээрээ дараа. Одоо галчаа. За, миний гал бол 5 level хийчлээ. Хийчлээ. За, өөр таяа өөр зөв энэ гурван юм брэнд гэдэг дээр дараад тэдлээ. Хоолоо гаргачих болно. Тэгээ хоолоо гаргачих болно. Тэгээ галаа бас нэмж болдог. Тэ. За, галаа нэмчихлээ. За, энийг ингээд томсгож болно л доо бас. За. Хүүхдэд хоп фэлэг. За, одоо дахиад дараагийн хүүхдээ авахын тулд энэ дээр нүд чиг зураг дээр дараад тэгээд энэ нүд зураг биш юм байна. Одоо л тийм дарах юм биш. Тэгээд дахиад бүр доотлох. Окей, дахиад бүр доотлох тийм. Да. За, өөр чүмчтэй. За, тэгээд болоо доо. Өнөөдрийн бичлэгтээ хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараа бүр гоё юм зааж өгнө. За, өнөөдөр.